Хоёулаа юу яах вэ? Аа, бололгүй яах вэ, залуу минь? За нэ ийм байна. Нэг яг ийм хүн шиг ярилцах юм. А за, бүр юм уу? За. Та өөрөөсөө намхан залуу сонирхох уу? Өөрөөсөө намхан залуу. За, сонирхъя. Нөгөө хүн чи ямар ч тэнэг юм ярьсан та энийгээл баярлал, хөөрхөн ашлаа л ерөөсөө уурлахгүй. Аа за. Тэгэхээр манай төрсөн ах байгаа юм л та. А за. Тэгээд агаагаа харин ганц болзонд явуулчих гэж бодоод л. Аа. Оо ана танаа байж байгаа. Ой агаа наа чи. Агаагийнхаа ийм бүснээс зулгаад. Мэ. Ах нь өөр ийм жижиг юм уу? Ана. Манай ага танд нэг юм хэлье гэнэ. Гурвуулаа тийш явъя. Тийш явъя. Хүүхэд дайрлаа. Оо чи эмэгтэй хүн дайрлахгүй. Аа. Ана нана гоё өөрийгөө мэдрээ зогсож байгаа юм. Өөрийгөө мэдрэлт мөн үү? Яа, яар сайхан даагүй эмэгтэй. Оо. Бүсгүй алдар нэр хэн билээ? Лүми. Бүлүми. Лүми. Лүми. Yes. The fuck you. Янз. Одоо албан ёсороо асуугаач. Юу асуух юм? Ризэн болцсон. Одоо нөгөө болзоо асууна. Аа. Аа. Юу? Хоёулаа юу яах вэ? Юу яах вэ? Тэ наашаа цаашаа нэг ороо гараа хийх үү? Юу ороо гараа? Гадуур дотуур те hang out mang out гэгээд. The fuck? Дүү юу гэж хариулах ёстой лээ дүү? Зааж өгөөрэй. Аа, бололгүй яах вэ? Залуу минь гэл гоё янаг. А за. Аа, бололгүй яах вэ, залуу минь? Яа. Йоош. Яа янз. Явах уу та? Аюурах уу харин. Явъя та. Надад одоо нэг залуу болоод байгаа. Би бас очиод ингээд ризлээ. Яа.